Улс дагуул хотуудаа хөгжүүлж эдийн засгийн чөлөөт бүсүүдэн байнгын ажиллагаатай болгох зорилт тавьсан. За нийслэлийн төвлөрлийг сааруулж цоо шин төлөвлөлтийг эхлүүлэх, хот бие даасан төсөвтэй болох хуулийн шинжилэл энэ цаг үед албажаад байна. Улсын эдийн засгийн гол урсгал нийслэл хотод төвлөрч 150 сая гаруй аж ахуй нэгж энд үйл ажиллагаа явуулж байна. Зах зээл, ажиллах хүчний төвлөрөл болсон нийслэл хот улсын төсвөөс хараат бус болж бие даасан төсөвтэй болох эрхцүүлэн шинжилэл бий болсон. Цаашид хот өөрөө бонд гаргах, хөрөнгө оруулалтыг татах, төсөвт буцаан төвлөрүүлдэг байсан зарим хөрөнгийг захиран зарцуулах боломжтой болсон байна. Дэлхийн томоотууд бонд гаргадаг. Бонд гаргах одоо тэр олон улсын жишгээрэл явах ёстой. IPO хийх ёстой, бонд гаргах ёстой, Бид нарт урт хугацааны хүү багтаа зээлийн их хүсэл хэрэгтэй байна. Азлах одоо Credit Suisse банкны салбраас 1.5 тэрбум долларын одоо шууд хөрөнгө оруулалт хийх. Засгийн газрын баталгаагүйгээр гэсэн шүү. Засгийн газрын баталгаагүйгээр ийм их хүсэлийг Улаанбаатар хотын хөрөнгө оруулалтыг дэмжих хэлбэрээр оруулж болж байна гэж. Тэгэхээр ахаад л нэг хууль ирэхсэн. Зах зээлийн нийгэм чилчнээс хойш яриа төдийхнөөс хэтрээгүй чөлөөт бүсүүдийг хөгжүүлэх асуудал энэ засгийн газрын тэргүүн зорилт болсон. Манай улс чөлөөт бүсээр дамжуулан хэт төвлөрлийг сааруулах, эдийн засгийг хөгжүүлэх хэрэгсэл болгон хөгжүүлнэ. Замын үдийн эдийн засгийн хамтын ажиллагааны бүс нь замын үд бомбтой зэрэгцээ оршино. Хойд хилээс хойших Сибирийн томоохон хязгаарт зах зээл байгааг харж Алтан Булгын эдийн засгийн чөлөөт бүсийг анх санаачилсан. Харин хөшөө өндийн эдийн засгийн чөлөөт бүсийг байгуулахдаа транзит тээвэр, олон улсын нисконгосны буудлыг дайруулан хамгийн хөл хөдөлгөөн ихтэй бүсийг сонгосон байна. Энд ойролцоогоор 150 сая гаруй хүн оршин сууж, банк санхүү эдийн засгийн гол зангилаа бүс болохоор тусгажээ. 1000 га газар дээр эдийн засгийн чөлөөт бүс байгуулах асуудлыг шийдвэрлүүлж тогтоол гаргаж авсан. За ингэснээр бид хууль эрхцүүлэн орчны хувьд Улаанбаатар хотынхаа ойролцоо манай төр хувийн хэрэгслийн бизнес эрхлэгчид хамтран ажиллах, за тэр сма эдийн засгийн чөлөөт бүсдэр ер нь манай хувийн хэрэгслийн татварын одоо эрүүл орчинд хөнгөлөлт чөлөөлтийг эдэлсэн гадаад дотоодын хөрөнгө оруулагчид хамтран ажиллах ийм том боломжийг бий болгосон. Манай улс бүсчилсэн хөгжлийн бодлого алдсанаас болж өргөн удам нутагтай ч хүн амынхан талхав нь нийслэлд төвлөрч байна. Асуудал энэ хурц хүндрэхэд орон нутагт ажлын байр, бизнесээ эхлүүлэх зах зээл хөгжөөгүй нь гол шалтгаан болсон. Цаашид орон нутгийн бүсчилсэн хөгжлийг макро бодлоготой уялдуулж хэт төвлөрөл сааруулах, нэгдсэн бодлогогүй замхарсан эрхцүүлэн орчныг нэгтгэх шаардлагатайг албаныхан хэллээ. Тус хөдөлгөөрөө очиж шилжиж ажилласан эмч, сувилагч, багш, ажилтан албан хаагчдад орон сууцны дэмжлэгийг үзүүлдэг юм уу, татврынхын дэмжлэгийг үзүүлдэг юм уу? За өршөө одоо ямар нийгмийн асуудлуудыг шийдвэрлэж болох уу гэдэг дээр бас тал бүрээс нь харж яаж нэлээд одоо нухцтай энэ асуудалд хандах ёстой. Яг эдийн засгийн тэр хөшүүргээр нь өгөөж бүсчилдэг юм байна. Жишээлбэл хүнд уул уурхаа бүс нь хаанаа байх вэ? Хүнд аж үйлдвэр нь хаанаа байх вэ? Хөдөө аж ахуй нь хаанаа байх вэ? Малын гаралтай одоо мал аж ахуйн үйлдвэрлүүд нь хаанаа байх вэ? Аялал жуулчлал нь аль бүстэй байх юм? Гэх мэтлэн гээд эдийн засгийн бүсчилсэн хөгжлийн хамгийн ойрын жишээг бид Өмнөгов аймгийн Оюу Толгон бүтээн байгуулалтаас харж байна. Орон нутагт томоохон төсөл эхлүүлж, аж үйлдвэрийн бодлоготой уялдуулж чадвал мега төслийг дагсан бусад бизнесийн салбар кластер маягаар зах зээлийн журмаараа хөгжнө. Үүнийг дагаад ажлын байр нэмэгдэх, хотын хэт төвлөрөл орон нутг руугаа саарах боломж бүрдэх юм а.